Гайгүй дээ. Йоо, майхан гэс юу бол. Юу ёо! Ёо яа та? За яуцгаана. Эпизод 2 эхэллээ. Уул аваахан байна. Уул аваа vlog өнөөдөр зочинтой дугаар. Тэр зочин хэн бэлээ? За, сайн байцгаана уу хүмүүсээ. Цэнгэр дэлхээр үзэн сууж байгаа хүн болгонд энэ өдрийн мэндийг хүргэе. За, өнөөдөр юу дугуй цагаан дээр гарахгүй зүгээр зүүн орой өстэй. Зүүн орой хаа тийм. Өнөөдөр бид бас гоё хөгжилтэй маягийн юм хийхээр бэлдсэн байгаа. Тийм, өнөөдөр арай өөр хоол хийнэ. Тийм. Өнөөдөр юу хийх вэ гэхлээр өнөөдөр бидэд банштай цай нэ. Тэгээд Гоё бороо орсон. Банштай цай хийхдээ бид нар баг болж хуваагдаж байна. Тийм. Тийм. Улмаа бид хоёр нэг баг, хоёр мөөгийн нэг баг боллоо. Намайг Улмаа гэж шүү. Тэгээд бичлэгнийхаа сүүлд гоё тий оноо моноогоо өгч мөгөөд өөрсдийнхөө хийсэн хоолыг тий. Тэгээд сүүлд нь гоё юм ярих болно. Stay tuned. Аа ёо. Яа чи. Бид нар өнөөдөр энэ дугуй цагаан руу гарахгүй өмнөх эпизод дээр гарсан. Одоо та энд бид нар энд байна. Тэгээд одоо энэ зүүн оргил энэ дээр гарна. Энэ болохоор далайн түвшнээс 1858 м өндөр. Тэгээд өнөөдөр 7 сарын 3-ны өдөр. Одоо 16 градус байна. Ер нь жоохон үлрэхийг жоохон бороо мороо орсон. Гэхдээ нэг аймар бороо орохгүй байхаа. За тэгээд явж лээ. Мөө манай микрофон мань зүгээр ямар ч мөг юм бэ. Йоо. Ямар аймар өгч. Уул уулан дээр хамгийн гоё юм чинь. Дээшээ гарах зам нь нэдэн шүү дээ. Үзэж байгаа хүмүүс маань тэгээд бас цаг заваа гаргаад уул хаданд авирж байгаарай. 今から日本で喋るよ。Мөө яасан? Гурилын харшилтай хүн байт юм биш үү? Хэн харшилтай юм? Мөө гурилын харшилтай юм уу? Йоо. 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 Йоо! Энэ миний бичмээр. Бид эдтэй ер нь ууланд гарах хэр энэ болмаа. Сэтгэлээ болцооч. Ерөөсөө худлаа бүр. Ерөөсөө уул мууланд гарна гэж ерөөсөө байхгүй. Яг гоё л байна. Найзуудтайгаа гоё цаг өнгөрөөд ийм гоё байгальд ингэ байх хэвээр гоё нөө. Энийг ингэ бичсэн. Ингэ суужсан ингэснэ. Цаашаа. Юу гэрэн заяа. Йой. Ямар сайхан юм бэ? Хүн чаж байгаа. Thumbnail яах юм? Thumbnail тэгэл. Чи яг хүссэнээр хийх юм уу? За. Яа, за. Яа. Улмаа. Тэнд мань дахиад гарахгүй. Мань тэ ингэ гарчвал тэр болчихмоор. Яасан? Мань дахиж гарахгүй мó тэгэж. Одоо дараа дугаар дээр хүн өрнө штэ. Аха. Тэгтэн нэг нэг л хүн тэгж авах. Мань дахиж явах боломжгүй бараг. Одоо чи ингээд эпизод 2 дээр орчиж байгаа шүү дээ. Аха. Тэгээ дахиж хэзээ ч орохгүй шүү дээ. Ингээл дуусаа. Үгүй ингэж бодож гарч байгаа тэнэг юм бэ. Вансчаж. Улаан фанатуудын Энэ шөнө ямар юм бэ? Өнгө мөнгөний битгий гайхаарай манайхаа. Зүгээр цагаан халуул юм ууж юм бид нар. Энэ яг юу юм? Энэ лин гээд нэг юу гэдэг байхгүй юу? Нөгөө нэг ханиадны сироп тэгээ дээр нь Sprite. Гэхдээ яг энэ халуунаар л ууж байгаа юм л да. Монголд линийг ингэж уудаг юм. Sting юм. Манайхаа ойлгоорой. Түүшээ бороо ороод эхэлчихлээ шүү дээ. Яг ингээ гоё халуун юм уу гэхээр бороо ороод байгаа юм. Ялаа малдаар сууж маад энэ нэрээ сайхан юм шиг. Гоё гоё гоё. Ее. Амт байж шүү бас. Уур гарч ийн үү? Маяхан хэдийн ард байна. Йоо, маяхан бас адилхан юм. Шүү ямар энэ ямар аймар юм бэ? Уул шиг. Юу ёо! Ёо яа та! Йоо! Яа! Үу! Үу. Өө би цацсан шүү өө. Машин. Ой! Бөө. Гайгүй тий. Йоо маяхан гэс юу бол. Замынхаа тал тал орж ийн. Дөнгөж талд орж. Ер нь ууланд гардаг хүмүүс цөөхөн байна дөө. Бүр дээшээ явчлаа. Яа. Үгүй яа. Азаа налъя. Ямар налуу зам бэ? Ямар аймар ядардаг юм бэ бүр. Яаж ийм газрыг гардаг юм бэ хүмүүс чинь. Бид нарыг авчиж чи хүмүүс буугаа шээ. Йоо тийл тийм аа нэр. Байгаль янз юм шүү. Одоо ингэж гараад цайван байгаа. Хэсэгтээ буухгүй дээ. Бороотой өдрийн банштай цааш алах юм бэ. Тэгээ энэ дээр уус яриа орохгүй. Бараг дуун муутай явах. За сайн байцгаана уу манайхаан. Одоо зүүн оргил дээр ер нь бол ирчлээ шүү. Одоо ийшээ харах юм бол бараг ингээд хийх гац хоол хийх газар мазар харагдаад гоё <coughs> гоё шүү дээ гоё гоё. Одоо хоолоо юм. Enjoy. Фа! Йоо. Яа. Ууха! Ууха! За бид нар ийм аймар янзтай газар ирлээ. Үзэмж мүзэмж бас юм байна. Өнөөдрийн хоол банштай цай хоёр баг болж хуваагдсан. Тэмцээн одоо эхлэх чинь. Тэмцээнээ эхлүүлнэ. Эднийх бол жоох хэцүү л харагдаж байна. За яг вэ. Андаа арилтаа. Тэгээд сүүлд нь гоё дүн нь амт чанар Яг ялч хийж байгаа хүний шалтгаална л та. амт чанар те. Тэгээд дээрэс нь хоолны үзэмж мүзэмж ер нь хэдий гоё юм авчраад тэ Үгүй шүү тийм дээ. байсан ч гэсэн тэ амт эцэстээ амт л байдаг шүү дээ. Амт чанартай л байдаг шүү дээ. Йоо, Zico. Үгүй энэ гялгар уутнууд нь алаад байна. Буцаагаад хийчих үү? Наа. You look lonely. I can fix that. За сайн байцгаана уу залуусаа. Эцээ үргэлжлээсэй. Манай хоёрын энэ бол болчлоо. Даанч яг уу цай банштай харьцаа бол ингэчлээ. Сая баахан буслаараа жоохон ширэгчшгүй бол. Гэтэ манайх давстай. Манайх давсаа авчирсан. Эднийх яг үндэ бол гоё борцтой тий бас мастай гоё даанч давсгүй. Давс байсан бол яаж ч гоё л байсан юм. Гончтой штэ өгшөө. Танайх бараг нэг хэн албах давстай штэ өгшөө. Гэтэл манайх гоё амттай. Танайх танай тогоо чинь жижиг штэ. Манай тогоо чинь том штэ. Тэгэл хоёр За ингээ богдуулан дээр гурван найзтайгаа хамт банштай цай хийх гарсан. Тэгээд яг хуу замдаа бол ядарсан. Гэтэ одоо бол үнэхээр байгалийн үзэмж бол тасархай байна. Үнэхээр гайхалтай байна. Нэмээд найзуудтайгаа байна гэдэг бол их гоё байна. Тэгээд энэ санаачилсан гурван найздаа энэ түрүүнд баярлалаа гэж хэлье. Энийг үзэж байгаа хүн болгонд бас та нар ингэж одоо ууланд гарч ийм гоё байгалыг үзээрэй гэж хэлье. За үзэгч та бүхний хүссэн хүлээсэн мөч ирлээ. За бид нар хийсэн хоолоо одоо амсах гэж байна. Тэгээ хоолоо үнэлэхдээ болохоор амт болон үзэмжээр нь оноо өгнө. За идэцгээе. Okay, it's reaction time. Taste test. За. Хоёр мөөгийн багийнх оноогоо өгөөрэй. За амт хэдэн ондоо? Би ер нь хоолой нэг аймар давстай болохоор надад арай гоё болсон. Тэгээд хоцор дээр хийсэн болохоор 10-аас 10-аас би бол энд 9 оноо өгнө. За үзэмж нь чамд ер нь хэр вэ? Үзэмж нь ч гэсэн ер нь 9 10. Тийм. За амснаа. За, улмаа ер нь амтан хийж юм шиг байна. За, амсаад хамгийн түрүүнд ер нь бол их өтгөн байна. Амт бол их өтгөн байна. Тэгээ нэмээд яг давс болж байгаа юм байна. Хужир нэмээд ер нь давс. Жоохон сээгээд шүү. За, гэл оноогоо Амтан дээр бол 7.5 л гэж бодож байна. За, үзэмж дээр бол ялч байсан оноо. За, өөрийнхөө хоолыг үнэлнэ үү? Амт нь 6. За, үзэмж нь 8, 9, 8.5. За, 8.5. 5. Үзэмж нь 10-аас 10 гэж юм. Биднийх ялч үзэмжээр бол гоё байсан. Тэгээд амт нь 10-аас 10 байж болохоор байлаа. Гэхдээ яалчгүй давс нэлээн дутагдаж байна. Би бас амтан дээр нь 10-аас за 6.5 өгч дээ. Ямар гоё. Үгүй чиний хулаа чи өөр газар нэг жоохон дараа. Ариун гоё яаж тарж юм бэ? Улмаа бид хоёрын хийсэн хоолыг rate лэнэ. За, тэгээд за Улмаа. За амсан. Яг өөрийнхөө баг мартаад байх юм биш. Тийм. Давс болгосон юм. Тэгээд яг л шингээ яг баяртай гэж хэлмээр баяртай болсон юм да. За, оноогоо өгөг. За, амтан дээр за 8 л өгье. Амтан дээр бол 8 өгье. Яг харах үзэмж дээр ч гэсэн ер нь бие таваад байна. Харах үзэмж дээр ч гэсэн 8 өгөх юм байна да. За, одоо 8 ихтэй. За, нөгөө багийн банштай цай. Мавши. Шууд амссан. Яа, манай бүр аймар өтгөн болсон. Эднийх бүр аймар гоё. Тийм яг банштай цай шиг л. Би өөрийнх дээр хийдэг өглөө амтан дээр. 8 8 гэсэн хаа. 9 9 9. Тийм. Өөрийнхөө 7 болгоод за 7.5 болгоо эдрийг танай багийнхыг 9.5 өгье. За, үзэмж нь хэр вэ? Үзэмж нь дажгүй. Үзэмжин дээр 8 өгчээ. За. За, амтан дээр 8, 8.5. За. Өөртөө чи 6 гэсэн тийм. Үзэмж нь 7. За. Өөрийнхөө багийн Давс яаж ч болсон байна. За, амт 10, үзэмж 6. За, болоод. Бид сүүлийн оноо гаргалаа. Тэгээд эдний багийн амтан дээр оноо нь 6.9. Тэгээд үзэмжин дээр эдний баг оноороо 9.4 болсон тийм. За, тэгээд манайх болохоор үзэмжээрээ 725 байсан хаа. Тийм. Тэгээд амтаараа 9 байлаа. За, үзэмжээрээ эдний баг ялаад манайх амтаараа яллаа. Йоо, ямар аймар харагдив бэ? Чи мэн энэ зогсож чадахгүй юм. Болий. Ийм л. За, тэгээ уул овоогийнхан байлаа. Манан ийшээ нүүж орж ирж байна. Бичлэгтээ хамт байсан та бүхэндээ баярлалаа. Like, share. Subscribe.